Ер нь яг нь уул сурхаатай холбоотойгоор үр мөвлөлийг газар нутгийн байгаль нь ер нь өнөөдөр ямар байдал тогтчиход байна. Маш хэцүү хүнд байдал байгаа шүү дээ. Монголын энэ одоо яг хөт заримдаа Монголын мэдээлэлдээс энэ уул урхаа одоо энэ төргээл ярагдж байгаа шүү дээ. Түүнээс ч хүнд байна. Тэг чин газар болгом алтагдаа зүгээр энэ чи хашараа босоод нэгэн болж байгаа шүү дээ. Зург мургад өсчихгүй юу тэр чин. Энэ чи юу 50 метрийн цаан тэгэл хүнээ бараа үзэгдэхгүй л тийм юу шарт тооцдож байгаа шүү дээ тийм. Тэр нь болохоор үр монголчууд өөрсдөө юм эсвэл хятадууд тэнцээ олборлолт явуулаад байгаа юм болов уу? За, ер нь мэддэг биш шүү. Тийм мэдээж хятадууд явуулж байгаа шүү дээ. Тэгээ өөр Монголын юу бол тэр талигач мэрэгнэ тэр зургийн интернетээр явж исэн тэр толгойг нь хүмүүс харсан байх тий. Хагас болсон. Өөр Монголын тал нутгаа бэлчээр бас ер нь тийм болцсон байгаа. Тий. Яг үүнтэй холбоотойгоор саяны одоо талигач мэрэгэнч гэдэг юм уу? Яг аль биесээр ингээд хүсэл сонирхлоо манай хотод байгаль болохоо байлаа тий. Одоо болиоч гэдэг юм тийм санал хүсэл тавьж байсан юм болов юу ч хүлээж авдаг юм. Тэр бол олон удаа тавьж байсан. Эрдэмтэд судлаачид ер олон жилийн турш өөр Монголын бэлчээрээс ирдэг байх шүү гэдэг. Маачад бас биш гэдэг. Ерийн малчин хүртэл тавьж байгаа шүү дээ. Орчин ахуй өвдөгдлээ гэдэг. Ер нь өөр Монгол хүмүүсийн амьдрал одоо юм ямар вэ? Маш хүндл. Хүнд гэсэн. Тэрнээс илүү. Хүнээ ирэх хэрэгжүүлэх байдлын талаар их маш хүнд байна. За яг хөө эдийн засгийн талаар бол яг удаа өөр өөр хамтлын хүсэл төрөл явж байгаа л та гэж ойлгож байна. Голчлог яг амьдралаа авч явж байгаа хийж байгаа ажил нь ямар хөө ажил гэдэг юм бэ? Гөө ян занзын ажил байна дөө. Гэвч ихэнхдээ нь монголчууд болоо одоо доод хэсгийн амьдралтай л явж байгаа шүү дээ. Цөөхөн хэдэн одоо энэ хятад тагсан ирэх баригчд байна. Тэгээд эднээс нь одоо яг удаа бас ян занзын амьдрал хийгээд явж байна. Гэвч одоогийн нь өөр Монгол байхгүй юу? Тэгээд хохоод гэнэ энэ төргээд их л хөгжсөн маягтай үлсэж байгаа шүү дээ. Ирээн ч ихсэнгүү асартагддаг. Тэн дотор аль нэг юу хятад монголчууд байх одоо байхгүй шүү дээ. Бүр хятадуд л хөгжөөд хөгжөөд л явж байгаа шүү дээ. Тийм. Ер нь одоо Нью-Йоркт бас нэг өөр Монгол иргэдийнхээ ирэх ашиг хамгаалах нэг томоохон байгууллага байдаг юм шиг үү тийм. Америк хэц уусыг. Тийм байгууллагыг өөр Монголд тэр дотроо байдаг юм болов уу? Байхгүй. Байж байхгүй. Байхгүй. Байхгүй ч тийм боломж байхгүй. Одоо тэр Нью-Йоркт төвтэй тэр байгууллагын чинь яг ямар үйл ажиллагаа явуулдаг юм бол өөр тийм байгууллагууд юу хэрэг олон байдаг юм бусад орнууд ч гэдэг юм уу? За, Нью-Йоркт байгаа Энкотын өөр Монголын хүнээ ирэхийн мэдээллийн нүртэй гэдэг тийм нэг байгууллагч байдیں۔ За, тэр нь бол голч нь өөр Монголын хүнээ ирэхийн талаар бол мэдээлэл явуулж байгаа. Тэгээд тэр чинь наан цан байгаа бидэнтэй ч гэсэн шууд холбоотой. Бид хамтран надалж байгаа л гэсэн хантай үг. Тэгээд би тэр бас нөхөд хэдий. Тэр байгууллага болохоор байна шүү дээ. Нэгдсэн үндэсний байгуулгын уугуул иргэдийн хурал гэж болдیں۔ Нэгдсэн үндэс тэр байгууллагад одоо хятадаас ордсож байгаа хойл ёсоор зөвшөөрсөн цорын ганц байгууллага. Тэр байгууллага дөр байнга өөр Монголын уугуул иргэдийн асуудлыг хөндөж ярддаг. Юу нэг цаад өөр монгол гэхгүй юу, ер нь олон улсын үнийхэн байгууллагууд яг энэ үсч байгаа нөхцөлтэй холбоотойгоор ямар хүм мэдээллүүдийг гаргаж байна. Бас ирэх баригчдад тодорхой хэмжээний бас шаардлагач юу өгсөн, хөргүүлсэн гэсэн бас мэдээллүүд яваад байна. Тийм тийм тийм. Эн чинь бол ил тодгүй байгаа шүү дээ. Олон ерхэн хүнээ ерхэн байгууллага байна. Олон юу олон улсын юу сэтгүүлчдийн байгууллага гэж байдаг. Тэдээс хятадын засгийн газарт шаардлага тавиад энэ өөр монголын асуудлыг бол харантаа наваад хэдин засгийн газараас энэ бол яаж шийдвэрлэх вэ яах вэ гэдэг бас шаардлага тавьж байгаа шүү дээ. Янз янзын тийм үү. Монголын интернэшнл байгууллага тийм мэдээлэл гаргасан байлаа. Тэгээд бас хил язгаар гоц төлчт байгууллагаас өөр Монголын асуудлыг анхаарлаа хандвал дарангуйлан зогсоо. Ер нь хэвлэн мэдээлэлэн чөлөөтэй байдлыг хангах хэрэгтэй гэсэн тийм шаардлага гаргасан байсан. Ер нь гадаад төсөлд одоо ялангуяа шилэн голдоч гэдэг юм уу очиж ажиллах боломж нь хэрэг бол. Оо байхгүй. Бараг байхгүй. Тэгээд шилэн гол очих замдаа тэгэл хаагдчихдээ. Тэгээд шилэн голын эл хошоо аймгийн хооронд бүрд ингээд цэрэг ингээд л суудсан. Тэгэл бүх юм бацаагаад сууж байгаа шүү дээ. Орох гарах хүний. Би Японы мэдээлэлээс нэг мэдээ уншсан л да. Японы Санкэй Шимбуны нэг сэтгүүлч шилэн хотод очоод. Тэгээд баруун үзмчин хошуураа явах шаардлага гаргасан чинь болохоор замын засвартай байна. 10 сар болтор нэвтрэх боломжгүй гэт тэгэл явуулсангүй гэсэн. Ер нь сэтгүүлчдийн ихэр шалгаж ийн гэсэн. Тэгээс малчтууд хэлж ирсэн нэг шар үстэй хүмүүс ирсэн байна аа, сургууль хийгээд явж байна гэдэг тэр ботход л гадаад жас түлж байна. Би бисээ өөрөнгө гэсэн бас мэдээлсэн Английн. Тэгэл хагас Бээжингээс тамлагдаад хагас яваад л орч чадаагүй. Тэг орч чадсангүй гэж мэдээлж байна. Тэгэд шилэн голын миний ойлгосноор бол бас иймэрхүү байдал байдаг. За 15 хоногийн одоо ингээд л онц байдал зарлцсан. Шилэн хотонд. Шилэн хот чинь бас бүх орны хөвчөнд дээр ингээд сурагч ирдэг хоёр том их сургууль байдаг. Тэгээд тэр сургуулийн сурагчид болоод ингээд бас сургуулийн хаан тэр хүрээнээс ангарч болохгүй. Тэгээд орой болгоо заавал хүүхдийн аав гэж нөөрийн баярэж гарын үсэг зурмаан чинь хүүхдэд давхуулж харддаг. Тиймэрхүү байдалтай байна. Их хүндэрхүү байдалтай байна. Тэгээд л одоо эн чинь цагдаа нар чинь хэтийн цаг
цагдаа нар их шалгаж байгаа шттэ. Энэ сургуулийн хөтөлбөрийн хэн үүсгэн байгуулсан бай? Энэ хэн зохион байгуулсан бай? Ямар хүн энэ зург мураг гадар яагаад ингэж гарсан бай? Энэ одоо юу гэж хэлэх вэ? Тэр зураг авсан тэр орон цэг нь байхгүй юу? Тэндээс эн чинь ямар айл суудаг юм? Ямар айлаас одоо хүн орж ирж энэ зургийг авсан гэх мэт юм шалгаж явж байгаа гэж сонсож байна. Хятадын зүгээр энгийн иргэд энэ үүсч байгаа нөхцөл байдлаа ер нь ямар байр сууриас хандж байгаа вэ? Зүгээр энгийн хятад иргэн. Нэг мэдгүй ш. Дотоод нэг мэдээлэл хаалттай болохоор. Тэгээд яг орон нутгийн хятадууд юм а тий. Өөр Монголд ажилд амьдарчсан хятадууд болохоор талаар бас зарим мэдээлэл сонссон. Яг баруун үзмчинд болсон тэр нүүрс төвөрлөдөг уурхад ажилддаг нэг хятад жолооч нь болохоор энэ монголчууд ингэж бос эсрүүлчих чинь зүвөө гэсэн тиймэрхүү хэлж ийн гэсэн. Тэгээд өчтөр урчтөр бах хотын гал цэгнээ өртөнд бас хүмүүс ярилцж ийн гэнэ мэдсэн хүмүүс. Тэд нэр болохоор ч одоо ядаж ингэж хятадууд маань ингэж өвөр монгол ийбэх талчаад юучгүй болохоор ядаж шилийн гол болоо хөлн байрыг нь үлдээгээд өгчүүл яасан юм бэ гэж хятадууд бас тэгж ярьж ийна гэсэн тийм мэдээг сонссон. Ер нь бол энэ бол Монгол хятад гэлтгөө бүх хүмүүсийн дургуутлыг хөргөж байгаа юм. Тийм. Хятад өөрөө маш алдаатай буруу төрөн бодлого явуулж байгаа юм. Тэр өөрийнх нь төр засагтай. Дургуй. Тэгээд энэ Монголын энэ дана энэ оюутны хөдөлгөөнөө дамжаад хятад ч гэсэн өөрийнх нь төр засагтай бас ямар зүйлийн одоо шаардлага мадлага гаргаж байгаа л да. Гадаад байгаа надад хятадын арчилсан хүчингээд гадуур бас явдаг. Тэднээс бас бидний их дэмжиж байгаа. Өөр Монгол хөдөлгөөний янз бүрийн байгууллага байна. За хятадын арчилсан хүчин гэж янз янз юм байдаг шүү дээ. Ямар хятадын арчилсан нам гинэ. Ямар тэр юу тэр ямар тимэ гэдэг вэ? Олон бүлгүүд байдаг. Олон бүлгүүд байна. Зөвхөн телевизч байна, одоо сонинч байна, сэтгүүлч байна, нам бүлэгч байна. Тэгээд хятадын хамгийн том арчилсан нам нас өөрөө онцгой юу илэрхэлт хийсэн шүү дээ. Өөрөө Монголын энэ удаа сурагчдын хөтөлбөрийн дэмжиж байна. Энд юм хятадын одоо юу дотоодын одоо бас ямар хямралын нэг илэрлэл гэж ингэж ярьж байгаа. Юу гайгүй хүчтэй байгуулна. Тийм. Гэтэ тэр гадны орнуудад байдаг болов уу? Тийм, гадны орнууд. Гадны орноор л явж байгаа. Гэхдээ тэр хятадын нэг арчилсан нам мам гэдээ байдیں۔ Тэр нь болохоор бас дотоод дан тийм нам бүлэгтэй, цохон байгуультай байдаг. Нууцаар. Нууцаар байдаг. Маш нууц. Тэгээ гадны нэг өдөө хатгагчд гэдэг түрүүн та хэлсэн шүү дээ. Тэр бол тэр одоо нам амууд тэр гадны гадаад амьдарч байгаа өр Монгол хүмүүс илэрнэлээд байна. Тэг чи одоо бидний л зааж байгаа шүү дээ. Одоо Америкт байгаа энэ код гинэ. Одоо Америкт байгаа өр Монголын хүний ярих мэдээллийн өртөө. За өр Монголын ардын нам Өвөр Монголын эрхчлөө холбооны нам гих зэрэг зохион байгуулалт. Тэгэд хятадын энэ дарангуулын эсрэг үздэг цөлөө зүйл бол та өвөр монголчууд ил хэлээд байгаа. Та бидэнд хэлж болохоос болохгүй нүртэл намынхаа талаар тодорхой мэдээлэл өгөхгүй юу? За Монголын эрхчлөө холбооны нам гэж эн чинь 2006 онд Японд бид ингэж хамтарч байгуулсан л да. Тэгээд дэлхийг одоо ил улсаар ингээд өөрийнхөө хүчнээ ингээд зохион байгуулад одоо өөр Монголын асуудал гинэ гэх мэт энэ асуудал дээр бол аталж байгаа. Одоо энэ хэдэн жил өөрөө сэтгүүлтэй, өөрөө вебсайттай тэгээд их чөлөөтэй аталж байгаа. Их эрчимтэй аталж байгаа. Энэ тэгээд өөр Монгол дамаас шууд нөлөө өгч байгаа гэж бид ойлгож байна. Та бүхнийг бол ялангуяа таныг бол хайжлах байх та. Тийм байх л дөө. Мэдрэгддэггүй танд дээр зүгээр ян зовлогын торшол энэ төр гэдэл мэдээллийн хүмүүн гэдэл агуур цаагуур явж байгаа л та. Тийм. Их л зориг хэрэгтэй мэн. За яах вэ? Тэгэл бас айвал бүх хийвэл бүү аа гэдэг юм шүү дээ, тийм. Одоо тэгээд заалгын 6 сарын 4-нд ингэ чимээг өнгөрч тийм байж бусад орнуудад бас жагсаал болсон гэсэн бас мэдээлэл ирсэн л тэгээд 6 сарын 4-нд тоо. Жишээ нь Японд шиг тийм та бүхэн гадны орнууд 6 сарын 4-нд ямар үйл хэрэг зохион байгуулах зүйл мэдээлэлүүд байгаа юм. За миний хувийн ойлголт тоо Японд уулдаан болоо эн чинь бид шиг ингээд улс төрний чиглэлээр яддаг улсууд л одоо ийм сурч захсаал нэг их мэдэн улс төрний хөдөлгөөн зохион байгуулдаг л да жил болгоно. Энэ удаа болоо тэгээд ер нь энэ ерийн одоо сурж байгаа оюутад тэгээд тэнд амьдарч адалж байгаа одоо өөр Монгол гаралтай монголчууд одоо өөрийн сайн дураасан зохион байгуулсан байхгүй юу? Энэ удаа одоо Японы мэдээлэл дээр ч хэлж байгаагаар Японыхан бол энэ удаа нас сурч ажиллаж байгаа өөр монголчууд хам голон удаа оролцсон. Нийт 300-аад хүн ингээд цугласан гэж байна. Тийм. Олон хүн цугласан. Бат зангаа багшгээд бас саяхан манад байжгаад баригтаад явцсан юм уу? Энэ яг ямар чиртэй юм болоод өнгөрч гис юм бэ? За, Бат зангаа гэж ингээд ордсын нэг тэмдэг ордсын төвд Монгол эмнэлгийн сургуулийн эмнэлгийн сургууль байгуулсан тэмдэг хүн байгаа. Тэр ямар нэг асуудлаас болоод ингээд Монголд бол дөрвж оч ирсэн. Тэгээд Монголын нүүбийн байгаль бол хандсан л да. Ийм нэг учир байгаа. Тэгээд тэр хүн болоо ингээд Ажагийн нэг шавьд сонссон. Ажагийн гэж одоо Америкт
дөрөж байгаа одоо Дэд Монголын бас нэг том гэгэнт л да. Тийм. Энэ хүнийг дордлоо даа усуд бас мэдж байгаа л да гэж бодож байна. Тэгээд өөр Монголд бол холдуу энэ Монгол төвдийн хоорондох ямар холбоогүй байгуулахыг болоо тэднээс их цааталж, их хааж, их сандардах. Тэгэл Батсангаа тэнд нэг Монгол төвдийн өмнөгийн сургууль гэж байгуулсан чинь энэ монголчууд төвдөгөн ямар холоо байгуулад одоо яах гэж байгаа юм гэж бас их тэгэл хинаал хийж байгаа л да. Тэг иймэрхүү ухраас болоод л одоо их дантаа бол Батсангаа өөрөө дөрөж гарлаа гэж би ойлгож байна. Гэвч хаттын одоо эрэх баригчид араас нь одоо энэ чинь цагдаа магдаа томлоо түүний бариад автсан. Эндээс ингээд бариад аваад явсан. Тиймэрхүү хэрэг болсон гэж бид ойлгож байна. Батсангаа хүний би өөрөө баяраа олж уулзсангүй. Тийм. Тэгээд Батсангаа ч одоо тэгээд бариадчлагд уч харьчаад одоо тэгээд хилсээр 4 жилийн ял авчаад байгаа шүү дээ. Тэгээд оноос нь ялаан болохоор 4-5 солиод л энэ яланд болохгүй тэгээд солиод солиод тэгээд тэр чинь хилс гэдэг нь ерөөсөө тодорхой байна шүү дээ. Тэгээд хилс гэдэг нь тодорхой болсон гэж бид ойлгож байна. Баривчлалаа л гэж байна шүү дээ. Тэдүүн баривчлал, эдүүн баривчлал тэднийг юу хүлээт юм бэ? Шууд ял өгөөл явуулчих гэсэн бас өөр тустай шийдэл өгдөр байдгүй. За одоогийн энэ хохотдоор сэгчний оюутан байрлал 45 оюутан байрлал гэсэн надаа өөдөө зөвлөө мэдээлэл явж байгаа шүү дээ. Шилэн гол. Тэгээ шилэн голын надаа Монгол дунд сургуулийн багш одоо тэр хохотын жагсаалд оролцоод тэр чигээрэн баригдаад явсан. Одоо хүртэл бараа сургуул гэж юм. Тэгээд бидний танд найзууд бас одоо би одоо нэрийн дуртагч гэсэнгөө бас ингээд баригдаад л. Тэгээд хэдэн хоног харагдаад л өсгөтөр уурчдраас зарим нь ингээд сулагдаад гараад ирлээ гэж байна. Гэвч энэ удаанд байдлаар өгсөд тэднээс баривчилсан боловч энэ улс төрийн хөдөлгөөн том хүчин улс төрийн хөдөлгөөн болсон болохоор ямар нэг хүнд ял оноох тэр боломж ямар зэрэг байна гэдэг бид бас судлаад явж байна. Арай гайгүй байх уу? Яг миний бодлоор бол малчдын бол яг арай гайгүй байж магадгүй. Яг тэр зохион байгуулалтад оролцсон, зохион байгуулсан багш сурагчдад бол хүнд ял оноох магадлал их өндөр байгаа. Тэр үр дүн гараагүй болохоор бид бас ингээд магадлал бол өндөр байгаа. Яг тийм гэж үл хэрэг боломж алах тийм. За баярлалаа үзсэн дотор 15 цаг 24 минут болсон байна. Бид зочин цагаа энэ төрөд өндөрлөе. За манай дэлхийн зүрх маш олон тооны иргэд устдаж бүр Монголоос юу болж байгааг бидэнд мэдээлэл өгөөч гэсэн хүсэлтийг тавьж байна. Энэ үднээс бид одоо сэтгүүлдэв. За Монгол хэрэгжүүлэх холбооны намын тэргүүн Рубин, за Өвөр Монгол үр дэс хорны эрхэн бэлгийн нарыг урж оролцуулан үзэж тав хүн таваас за манай хоёр зочны мэдж байгаа мэдээллийн хүрээнд тав хүн тас мэдээлэл дуулахыг хичээлээ. Тэгээ бидний тулаарсан зочдод баярлалаа. Оо маш баярлалаа. Ийм сайхан үнэн байдлыг бодтойгоор мэдээлэх боломж олгосон тав хүн та баярлалаа. За баярлалаа.